За бүгдээрээ сайн байцгаана уу? Буцаж орж ирж байгаа бол тавтай мэрэл бидэнтэй хамт байгаад маш их баярлалаа. Шинэ үзэгч маань сайн уу намайг Эми гэдэг. Өнөөдөр шулмынхаа чаналаар та бүгдтэй 3 дахь тариот уншлагыг хийж өгөх гэж байна. За тариот руугаа орохоос өмнө хоёрхан нэг мэдээлэл хэлье. Нэгдүгээрт монгол хэл дээр бүтээгдсэн Oracle card маань энэ 7 хоногийн сүүлээр худалдаанд гарч байгаа шүү. Тийм болохоор ийм англи үгтэй биш, гадаад үгтэй биш, яг монгол тайлбартай монгол хэл дээр бүтээгдсэн анхны Oracle card байгаа. Тэр маань энэ 7 хоногийн сүүлчээр худалдаанд гарахад бэлэн болсон. За хоёрдугаарт хэрвээ та хэд маань хувийн уншлага авах гэж байгаа бол door description box дээр бичсэн Instagram хаяг байгаа. Тэр линкээр ороод Instagram хаягаар хувийн уншлагын цаг авч болно шүү. За бүгдээрээ группээ сонгоё. 1-р групп, 2-р групп, 3-р групп. За групп 1-ийнхэн маань сайн байцгаана уу? За яг одоогийнх нь энерги болохоор ингээд багаар удаан ч гэсэн багаар яг өөрөө чинь бодож байгаа асуудал яг цаг нь биш байх, цаг нь болоогүй байх, эсвэл энэ харилцаа, эсвэл энэ ажил ингээд арай бүтэхгүй юм шиг байна, болохгүй байна гэдг нь бол нэг тийм ойлгож авч байгаа, тэрийг ухаарж байгаа. Тэгээ ухаарсныхаа дараа багаар өөр арга зам хайх ч юм уу, эсвэл тэр энийг хоош нь тавиад өөр зүйлд анхаарлаа төвлөрүүлж байгаа ч юм уу, нэг тиймэрхүү юм мэдрэгдэж харагдаж байна. За өнгөрснөө бүгдээрээ харъя. Өнгөрсөнд юу болсон бэ? Өнгөрсөнд бол ямар нэгэн харилцаа бол дууссан, дуусах ёстой байсан гэдгийг бол угаасаа өөрөө мэдж байгаа юм байна. Гэхдээ энэ харилцаа дуусаад ирэнгүүт өөрөө бас дагаад сэтгэлээ жоохон хаацсан байж магадгүй. Жишээлбэл дахиж харилцаанд орохгүй дээ гэж боддог ч юм уу. Эсвэл альва хайр дурлалын асуудлаас өөрийгөө баг зэргээр холдуулдаг ч юм уу. Сэтгэлээ жоохон хааж байгаа тиймэрхүү тийм. За тэгсэн хэрнээ өнгөрсөн рүүгээ дахин жоохон бодоод байдаг ч юм уу. Өнгөрсөнд байгаа энэ хүний нэгээр дурсамжуудаа хэрэгж боддог, бодлуудаа эргэн дахин өнгөрснөө боддог. За бид хоёр ингэдэг байсан, ийм хийдэг байлаа, ингэж явдаг байлаа, ингэж уулздаг байлаа гэдэг ч юм уу. Дурсамжиндаа илүү их амьдраад байх шиг байна шүү. Гэхдээ энэ өнгөрсөн байгаа нэрийг одоо шилжээд болох ёстой гэдгээ ч өөрөө мэдчихсэн. Тэгэд энэ санаж байгаа, эргэж дурсаж байгаа, өнгөрснөө бодож байгаа энэ сэтгэлээ багаар хоош нь татаад өөрийгөө явуулах ёстой гэдгээ ойлгоод багаар ер нь мартчихлах шиг байна да. Тэгээд урагшлах ёстой гэдгийг ойлгож байгаа тийм ээ. За одоогийн энерги. Яг одоо бүгдээрээ хаана вэ? За нэгдүгээрт бол яг хоо энэ Queen of Swords маань болохоор салсан эмэгтэй хүнийг ер нь илүү илэрхийлдэг. Нэгд бол тэр утгаараа гарч ирж байна. Хоёрдугаарт ерөнхийдөө нэг сэтгэл хөдлөлийнхөө хайр дурлалын асуудлуудыг биш, илүү бизнес, харилцаа, холбоо, ажил хэргийн тал руугаа илүү анхаарч эхэлж байгаа шиг байна. Гэхдээ анхаарах зүйл нь дааж чадхаасаа илүү их ачаа үүрээд тэрнээсээ болоод цөхрөөд ядраад байх шиг байна. За тэгээд энерийг надад хэлж өгöd байгаа үг нь завгүй байна гэдэг чинь үр бүтээлтэй байна гэсэн үг биш шүү. Бид нэр завгүй байна гэд маш удаан ширээний хард суулаа гэд төдийлөн бас их ажил хийж их ажил амжуулсан гэсэн үг бол биш шүү дээ. Тийм болохоор за яг алийг хийх ёстой байгаа байна, аль нь яг хэрэггүй байна, тэгээ алийн дараа хийж болох уу гэдэг ч юм уу. Тийм байдлаар авч явах шаардлагатай байна. Яагаад гэвэл завгүй байгаад байгаа мөртлөө үр дүн төдийлөн их биш байгаадаа болохоор нэгдүгээр ятраад, хоёрдугаар цаанаас л тэмээ зогсолттой ч юм уу, болохгүй ч байгаа юм шиг, бүтэхгүй ч байгаа юм шиг нэг тиймэрхүү юм байгаад байна. Орлогын их үүсвэр нь жоохон багасаад байгаа ч юм уу, яг хөрөнгө мөнгөний асуудал дээр
жоохон хэцүү байдаг ч юм уу. Аливаа зүйл нь тогтургүй, нэг бол дээшлээд, нэг бол унаад ингээ яваад байна. Тийм болохоор одооноос яг аль зүйлийг эхлээд хийх үү, дараа нь алийг нь хийх үү гэдгээ сайхан бодоорой. За тэгэхгүй бол ачаа нь арай л өөрт чинь хүндээд байх шиг байна шүү. За бүгдээрээ ирээдүг нэг харъя. За энэ дээр айгүй сонин юм гарч ирсэн. Тэр хүний бүгдээрээ ингээд өнгөрсөнд нэг харьцчихсан хүн байна да. Тэр хүний ингээд байнга бодоод ганцаараа шаналаад санаад байх шиг байгаа. Гэхдээ энэ хүнийг бол заавал явуулна. За яг би өөрт танарт заавал тэгин гэж хэлж болохгүй л дээ, чадахгүй л дээ. Гэхдээ тэр ер нь бол явуулсан зөв шүү. Тэр талаасаа нөгөө талын чинь хүн бол өөрт чинь хайртай нь бол хайртай, сэтгэлтэй нь бол сэтгэлтэй, өөрөө чинь боддог, сандаг. Гэхдээ л бүтггүй, арай л наашгүй харилцаатай тий. Ямар нэгэн шалтгааны улмаас л салсан байгаа. Тэгээд тийм одоо эргээд нийллээ эсвэл хамт байлаа гэж бодоход сая салсан асуудал дахиад тавтагдах ч юм уу тиймэрхүү юм байгаа тань. Тийм болохоор явуулах ёстой зүйлсүүдээ сайхан бүгдээрээ тавиад явуулчихё. Урагшлах хэрэгтэй штэ. Байнга өнгөрснөө бодоод шаналаад битгэргээд тэгэхээр толгоондооч тэр сэтгэлдээч тэр маш их зүйл хадгалаад байгаа штэ. Тэгээд одооноос сайхан өөр дээр ажиллаад ад жаргал өгдөг, өөрт чинь баяр баясгал өгдөг, өөрт чинь амьдралын утга учирыг өгдөг сайхан зүйлсүүдээ олж хийгээд тэгээд түүнийхээ төлөө маш сайхан хичээгээд нэг нэгээр юмудаа хийгээд яваад байгаарай заа. За бүгдээрээ хамт байгаа дээр нэг зөвлөгөөний карт авчи. Яа яг зөв. За би яг өөртөө чинь нүдэн дээр хайллаа шүү. Тавьж явал. Энэ бол таны өөрийг чинь хамгийн сонсох ёстой зөвлөгөө байна. Тавьж явал. Ажил мэргэжлийнхаа тал дээр саний жоохон таны бүтэхгүй байгаа ч юм шиг удаашсан ч юм шиг юм байсан. Тэрэн дээрээ бүгдээрээ нэг зөвлөгөө авъя. За энийг холох юм бол карт гарч ирэхгүй бодох байх. Өнөр энийг суулсан шүү дээ. Бас бүр яг time to let go тий. Өөрийнхөө хүчийг эргээд ав. Өөрөөсөө алдсан энерги өөртөө дахиад дууд. За би энэ аяга гоё шинэ юм хийж үзэх. Тэгээ бүгдээр эндээс дахиад ингэ сугалчээ. Сахиусны гэдэг зөвлөгөө өгөөч. Тий өөрийнхөө хийх ёстой юм л өөрөө хийгээл явчих. Өөрийнхөө хийх ёстой юм хийгээл. За бүгдэнд нь хэрэгтэй байсан байх гэж бодож байна. Дараагийн бичлэгээрээ уулзъя. За групп 2-ын маань сайн байцгаана уу? За яг одоогийн байдлаар өөртөөхөө нэрийг дотогшоогоо айгүй хорж байгаа шиг байна. Амьдралынхаа утга учирыг яг одоо яг хаана байгаагаа ойлгох гээд яг юу хийх ёстой вэ? Миний зорилго юу вэ? Би яг цаашдаа яах ёстой вэ? Гэт ер нь дотогшоогоо сайхан ороод өөрийнхөө бүр ингээд үнэхээр сүнслэг бие бодоод яг миний амьдралын зорилго юу байна? Би яг яах ёстой вэ гэд айгүй тийм дотогшоогоо л ер нь орж байгаа шиг байна. Тийм өөрийгөө ойлгох гээд тийм ээ. За бүгдээрээ өнгөрсөн энерги харъя. За өнгөрсөн юу болсон бэ? За яг миний харж байгаагаар бол өнгөрсөнд нэг зүйл болохгүй байж байгаад ч юм уу эсвэл нэг юм эргэлзэжсэн асуудлынхаа үннийг олж мэдсэн гэх юм уу? Гэт энэ чинь нэг юм байсан юм байна. Ингээх ёстой байсан юм байна гэдгээ нэг ойлгочихсон харагдаж байна. Тэгээд тэрийг ойлгонгуудаа маш хурдан за би ялсан гिचиг төгөөлөхэд нэг яарсан шийдвэр гаргаж авсан байж магадгүй. За би жишээ авбал та хэдэд илүү ойлгомжтой байх гэж бодож байна. За жишээлбэл заяа. Ингээд нэг ажил ингээд бүтэхгүй байж байгаад тэгээд гүйгэнд би өөр бараа оруулж ирэх хэрэгтэй байсан байх гэд бодъё.
Тэгээд закялс тэрийг оруулаад ирээ гээд айгүй хурдан шийдвэр гаргасан мөртлөө түрхэн гацчихсан. Төр зогссон. Тийм урагшлаагүй ч юм уу. За нэг бол тийм байж болно. Нэг бол айгүй харах өнцгчин өөрчлөгдсөн байж болж биш үү. За нэг үнийг ойлгосныхаа дараа маш хурдан үйлдэл авсан. За энэ үйлдэл авсан нь 4 сарын ихээр байж магадгүй, эсвэл 3 сарын сүүлээр. Тэгээд нэг бол шинэ өнцгөр аливаа зүйлийг хараад сурсан байна. Эсвэл төр хийсэн юм нь зогсчихсон ч юм уу. Өнгөрсөнд альва ажил, харилцаа, ер нь амьдралынхаа ихэнх зүйлийг сэтгэл хөдлөлөөрөө их шийддэг байсан байж магадгүй. Альва шийдвэр сэтгэл хөдлөлийг их оролцуулдаг байсан. Бас дээрэс нь яг өөрийнхөө хүчийг дотоод хүч гэж байдаг штеп. Өөрийнхөө дуу хоолойг, өөрийнхөө итгэлийг, өөрийнхөө хүчийг баг зэргээр алдчихсан. Өөрийгөө бас алдчихсан байж болно. За нэг тиймэрхүү юм хараач нэ. За цаашлаа бүгдээрээ сайхан ойлгомжтой байх бах. Санийх ойлгосон байх гэж найдаж байна. За яг одоо юухай энергийг сайхан нэгээр нь харахлаар одоо бол ер нь нэг юмнууд аягүй сайхан бүтэж эхэлж байгаа шиг байна тий. Юу хийх ёстойгоо ер нь жоохон ингээд багаар ойлгоод өөрөө одоо ингээд амьдралынхаа голдролд ороод замаа олоод нэг юм гэхдээ эхлүүлэх гэж байгаа ч гэсэн жоохон сандраа тайгаад хийх үү яах уу болох уу гэж бодож байгаа нэг зүйл байж магадгүй. Өнгөрсөнд болсон зүйлсүүдийг тавьж явуулаад дуусгаад урагшилж байна. Одоо хойшоо эргэж харахгүйгээр урагшлах замаа хайж гин гэсэн үг. Мартах зүйлсүүдээ мартаад, санаж байгаа сэтгэлээ дараад дуусгах ёстой юмнуудыг дуусгачихсан. Одоо харин яг өөрийнхөө амьдралын замыг олоод, амьдралынхаа голдролд ороод энийг ингэх ёстой байна, тэрийг тэгэх ёстой байна. За би нэг иймэрхүү юм хийх ёстой доо гэдгээ бодоод нэг юм эхлэх гээд гэхдээ түр эхэлж амжаагүй ч юм уу эсвэл айцтай байх шиг байна. За ирээдүйд нэрээ юу амар юм гарч ирсэн. За ирээдүйд саяны тэр эхэлгүй болох уу яах вэ гэж бодож байгаа зүйл байсан бол шууд хийгээрэй. За одоо шууд эхэл. Бага бүх боломжоо ашиглаад шууд л хий. Энийг сонсох хэрэгтэй байсан бол хариулттай байна. Эхлэх үү яах уу, хийх үү болох уу гэж хэлсэн бол хийгээд эхэл. Өөрт чинь боломж болцсон бол байна. За тэгээд маш их хичээл зүтгэл, олон цагийн хөдөлмөр, энерги их шаарддаг зүйл биш үү? За. Тэгээд хэрвээ санхүүгийн эсвэл сэтгэл санааны хувьд ч гэсэн цөхрөлтэй ядарсан, өөрийнхөө аягийг хоосолчихсан, санхүүгийн хувьд арай боломжгүй байсан ч юм уу, тэр бүх зүйлс нь одоо ирээдүйд дуусан. За сэтгэлийнхаа баялагийг, төрөнгийнхөө баялагийг олоод нэгээд сайхан болно. Хэрвээ тэ ингээд үнэхээр нөөц дуусчихсан байсан бол одоо тэр нөөц чинь гайхуу ирэхэд орчихно. Гэхдээ бүгдээрээ санаа нэг эхэлж байхдаа тэ би яах вэ гэсэн нэг энерги байсан шүү дээ. Тэрийгэ үргэлжлүүлээд татгшоогоо сайхан ороод өөрийгөө сонсоод байгаарай. За надад яг юу чухал вэ? Надад би яг юу хиймээр байгаа илээ гэдэг ч юм уу. За тэгэхэд энэ нэг амар specific буюу тэ нэг тодорхой хэдийн хүмүүст л таарах нэг мессеж оруулж ирсэн. Хэрвээ хүүхдтэй болох болов уу гэж бодож байсан бол болно. Заяа. Тийм. Тэг нэг хүүхдийн гарч ирсэн. Тийм.
дахиж хүүхдтэй болох уу гэдэг ч юм уу. Бис л хүүхдтэй болж чадах болов уу гэдэг ч юм уу. Тиймэрхүү юм хэрвээ шүү. За би бүгдэн гэж хэлээгүй шүү. Хэрвээ тийм бодчихсон хүмүүс ах юм бол боломжтой юм биш үү. Тэгээ таалдаа баяр хүргэе. За бүгдээрээ хамт байгаа дээрээ өөрсдөө энэ нэг хоёр карт буюу зөвлөхөний карт цугласан. За энэ карт маань өөрөө жоохон хэл ярианы хувьд хараал жоохон байдаг болохоор уучлаарай. За нэгдүгээр дотгошоогоор буюу өөртөө ганцаараа жоохон цаг өнгөрөх хэрэгтэй шүү. За ганцаараа надад өөртөөгөө яриад өөртөө цаг гаргаад тэгээд аливаа зүйлийг битгий хүчлээрээ баг багаар хийгээд тахтал болно гэсэн. Аажимда өөрөө хүрээ дээр нь амар хүчлээд бол хэрэггүй шүү зам. За бүгдээрээ өөрсдөд нь байж байгаа зөвлөгөөний карт. Хийх уу яах уу гэд сандарч байхдаа жоохон эрсдэл хүлээж магадгүй гэж бодчихсон бол зүгээр тэр эрсдлийг аваарай за. Тэр эрсдэл өөртөө чинь хэрэгтэй болно. Thank you spirits. Аливаа асуудалд хөрвөх чадвартай. Одоо ингээд нэг өдөр далаатай газар очоод нэг өдөр гойтой газар орлоо гэж бодоход хоёуланд нь аюу хөрвөх чадвартай тийм аль ч асуудалд өөрийгөө дайчилж чаддаг тийм байгаарэ гэж байна. Тэгээд ганцаараа байсан ч гэсэн хамаагүй хийх ажлаа хийгээрэй за. За та хэдтэй амжилт дараагийнхаа бичлэгээр олзъя. За групп 3-ийн маань сайн байцгаана уу? За бүгдээрээ уншлагандаа шууд оръё. Тэгээд яг одоогийнх нь байгаа энергийг харахаар бүгдээрээ тийм харилцаа холбоо, гэр бүл, ажил хөдөлмөр гэдэг ер нь альч талдаа өөрөөгөө л хариуцлага их өндөр хүмүүс байдаг гэж харагдаж байна. За яг одоогоор бол дотгошоогоо сайхан ороод inner journey буюу дотоод хүнээ ойлгох гэж хичээдэг ч юм уу. Яг гоё сайхан өөрийгөө ойлгох, өөрийгөө хайрлах, өөрийнхөө бодлыг зэгцлэх, өөртөө ажиллах, сайн юугаа сайжруулах уу, аль нь хэрэггүй байна гэдгээ ч юм уу те ингэж бодож явж байгаа юм шиг байна. Тэгээд тэрийгээ дагаад self love маань аюу тийм өөрийгөө хайрлах харчин өөртөө анхаарлаа бас сайжруулж байгаа юм байна. За саяны миний хэлсэн өөртөө чинь харсан бол энэ өөртөө чинь тохирсон уншлага юм шүү. За бүгдээрээ өнгөрснөө харъя. Өнгөрсөнд юу болсон бэ? Бүгдээрийнх нь амьдралд. За өнгөрсөнд бол их ядарсан байж магадгүй. Их туйлдсан, их ядарсан, үүрж байгаа ачаа нь маш хүнд санагдах ч юм уу. Дахиж хиймээргүй байна. Эндээс жоохон холдмоор байна. Тийм залхаж байна гэдэг ч юм уу те. Яг тийм уйдад залхсан биш. Айгуу ядарсан. Тэгээд яг гарч байгаа үр дүнднийх сэтгэл хангалуун биш гэх юм уу. Маш их хичээгэлээдэг. Тэгээд яг гарч байгаа үр дүн нь амар тийм мундаг том биш байгаад байсан байж магадгүй. Өнгөрсөндөө бас нэг бол ажлын байраа солиё гэж бодсон байж магадгүй. Эсвэл шинэ ажил эхлүүлэх үү гэж бодсон байж магадгүй. Ямар ч байсан тийм аливаа зүйл эхлүүлэх гэсэн бодолтой байсан байна. Гэхдээ бидний анхаарах зүйл нь өмнө нь бол бид хит их яарсан байж магадгүй шүү. За их сэтгэлийн хөрлөөс ч юм уу эсвэл төрхөн зур орж ирсэн бодлуудаа ч юм уу маш их яарсан их тиймэрхүү зүйл бол мэдрэгдэж байна. Гэхдээ өөрөө чинь энерги нь ууг нь бол яг хувь хүнийхээ уг чанар нь их тогтвор суурьтай, буйр суурьтай хүн байдаг юм байна. За бүгдээрээ одоогийнхоо энэ эрэгт оръё. За яг одоо бүгдээрээ амьдрал дээр хаана вэ? Юу хийгээ яваад байна? Юунаар алдаад байна? Юугаа илүү сайн болгох уу? Юунд болж бүтэж байна тийм ээ? За яг одоогийн нэрийг бол тэр сая өмнө бодож исэн ч юм уу эсвэл яг одоо би нэг хийх үү болох уу
чадах юм болов чадахгүй болов гэж бодож байгаа бүр юу ч байсан хамаагүй шууд их л байгаа боломж бололцоо нөөцөө бүгднийг ашиглаад бүх чадвараа энд гаргаж ирээд маш сайн хичээгээрэй за. Тэгээд өөрийгөө чадахгүй энэ эсвэл муугаар эргэчин гэж бодож байгаа бүх бодлоо тэр чигт нь бүр бүгднийг хаяараа за. Өөрийгөө тэр хорж байгаа хүлж байгаа нэг би бүр ойртуулаад харъя. За зургийн талцаа энэ фокуслах нөө. Oh no, please focus лээрээ. За өнгөрсөн. Фокуслахгүй байна. За энийг бол Adam Swords маань болохоор одоо яг энэ эмэгтэй хүнийг харахаар уул нь бол өөрийгөө энэ айгүй тийм юм хөнгөн сулхам хүлээснээс өөрийгөө тайлаад гараад явчих боломжтой байхгүй юу? Өөрийгөө чадахгүй гэж бодсон болохоор л энд байгаад байдаг. Тэгэхээр өөрийнхөө хүлээсээ тайлаарай. Чадна болон бүтэн. Яагаад гэвэл та Magician card буюу өөрт чинь бүх боломж болцоонд байна. Одоо жишээ нь хоол хийхэд ингээл за манад ингээл орцсон байна уу гэж хардаг шүү дээ. За төмсөн байна уу, ногоо байна уу гэл тэр хийдэгтэй адилхан өөрт чинь энэ тухайн зүйлийг бүтээх бүх орцсон, бүх чадвар нь, бүх боломж нь өөрт чинь бүрэлдээд байна. Тэгэхээр нэгдүгээр ээлжин тал тий хий гэсэн юм одоо сайхан хийгээрэй за. Гэхдээ бүгдээрээ өмнө нь дааж чадхаасаа илүү их тийм үүрэг хариуцлага үүрсэн байж магадгүй. Тийм болохоор энэ удаадаа үүрэг хариуцлагаа сайхан зөв хуваарлаарай. Алийг нь хэлэх үү, алийг дараа хийх үү, хүнд туслах уу, хүнд үгүй гэж хэлэх үү, би хизээ юуг нь хийх үү, хизээ алийг нь дараа нь хийх үү гэдэгтэй их тийм баланстай тэнцвэртэй байх хэрэгтэй гэж шүү. За энэ дээр бол надад амар specific мэдээлэл орж ирсэн. Тэгээд олон нийтийн сүлжээнд ийм хэлж байгаа дуучлаараа гэхдээ ингээд ариг тамхи ч юм уу тийм хорт зуршил ихээхэн хэмжээгээр хэрэгжилж ашигладаг бол тэрнээсээ татгалзах хэрэгтэй шүү. Өөрийнх чинь хүлж байгаа хүлээсний нэг нь энэ болж гарч ирж байна. За ирээдүйн. Та ирээдүйн бол ёо бүр амар гоёс. Oh my god, амар гоёс. За бүхэн болж бүтнэ. Болох юм уу бүтэх юм уугаа санаа зовж ирсэн бол бүхэн болж бүтнэ. Урд чин амьдрал тэр чигтээ, дэлхийн ертөнц урд чин тэр чигтээ байна. Хийсэн ажил чин victory буюу ялалт авчирна. Багаарсан ажиллаарай. Эсвэл чадахгүй мэдхгүй зүйл гарч ирэх юм бол даргаасаа, найз нөхдөөсөө, гэр бүлээсээ зөвлөгөө авах, илүү мундаг хүнээс туршлага солилцох гээд apprenticeship-ийг монголоор өгдөг юм болоо. Ингээд нэг айгүй мундаг хүнийг дагаж яваад те за энийг яаж хийдгийг, тэрийг ингэж хийж болд юм уу гэдэг тийм зөвлөхөө. Бүр жижиг бүр амархан гэх юм бол подкаст сонсохоос эхлүүлээд амар мундаг бичлэгүүд үзэх гээл ингээл баг багаар ингээд өөртөө тусалцсан аваад дэмжиж яваад байгаарай за. Гэхдээ энэ бол маш их ажил орох болохоор бид нар жоохон тав тухгүй байж магадгүй шүү за. Энэ маань бол амар тийм аз жаргалтай гоё бүр нэг солонгарсан нартай өдөр бол биш. Ягаад гэвэл биднээс маш их хичээл зүтгэл шаардна. Тийм болохоор тэр нь бэлтгэлтэй байгаарай. Тэгээд Queen of Swords бол нүүр утгатай байдаг ч гэсэн энэ та хэдийн маань уншлаган дээр яг л тэр үүрэг хариуцлага зөв болоод тохирох хэмжээнд тэнцвэртэй авч явахыг л сануулад ах шиг байна. Тэгэхгүй хит нэг юм чулуудаад бусад зүйлсүүдийг хайж болохгүй шээ за. За бүгдээрээ хамтдаа зөвлөгөөний хөдрөө авъя. Шууд. За Paradox card маань та биднэрт бүгдэнд нь чаддаг зүйл байгаа, чадахгүй зүйл байгаа. Хоёулангийн сайхан ойлгоод аваарай. За өөрийнхөө за би юу чаддаг вүлээ, юу чаддаггүй вүлээ гэд чаддаг зүйлээ би энэ ажилд яаж ашиглах вэ? Чаддаггүй зүйлээ би яаж сайжруулах вэ гэд өөрийнхөө муу болоод сайн чанаруудыг хоёулангийн авч харж үзэх хэрэгтэй. Тэгээд за өхөн шолохгүй шүү. Та хэдий яг уншлагыг хийгээд уншлагыг чинь рекорд хийх гээд бичлэгийг хийх гэж сууж байхдаа
нэг 2 юм болсон. Би нэг юм баг зүгээр энэ бичлэгийг хийх гэж амар удсан. Өмнөх 2 бичлэг бол зүгээр хийгээд энэ дээр болохоор амар удаан хүлээгээл гэсэн. Тэгэхээр та хэд маань энэ ажлыг хийх гэж удаан хүлээгээд эсвэл ингээд за яг муухайгаар хэлэхэд залхуур цусан юм байж магадгүй. Тэрийг цосох хэрэгтэй тий. Тэгээд заримдаа надад ингээд захиуснууд ингээд амар сонин дуу оруулцдаг байхгүй юу. Тэгээд та хэдэг орж ирж явах нэг Go little rock star гэдэг байдаг штэ. Тэр орж ирсэн. Тэгэхээр аюу сайхан хичээгээр. За дараачих нь маань болохоор Ancestors буюу өвөг дээдс. Энэ карт маань надад өөрөөсөө ахмад эсвэл илүү дээгүүр алтан тушаалтай хүмүүсээс сайхан зөвлөгөө аваарай. За тэд нар маань яг хатууч зөвлөнч та хэдэд туслах зөвлөж байгаа болов. За мэдээж ажиллаа хийх нь бол хийн. Гэхдээ шаардлагатай үедээ амарч байгаарай. Тэгэхгүй burnout буюу хийх ядаргаанд орох V гэж санаа зовж гин. Тэгээд энэ их ажлынхаа хажуугаар өөртөө баяр баясгал авчирдаг сайхан зүйлсийг олж аваарай заа. За тэгээд мэдээж одоо байгаа байдалтай. За энэ жоохон үг хэл ярианы төвшөнд жоохон хараал орсон карт байдаг шүү. Тийм болохоор эхлээд уучлаарай хэлжээ. За юуны түрүүнд одоо байгаа зүйлдээ талархаарай. Ирээдүйд ирэх зүйлдээ талархаарай. Өнгөрсөнд болсон зовлонч, шаналлч биднэрт ер нь тодорхой хэмжээнд юм цааж өгдөг болохоор өнгөрсөндөө баярлаарай. Амьдрал энээс ч долоон дор байх боломжтой байсан. Гэхдээ би тэгэхэд яг хөө ингээд хийх стонодоо хийгээл явчихлаа юм чинь та хэд маань сайхан талархах сэтгэлтэй байх хэрэгтэй шүү. За яг шулмын зүгээс хэлэхэд талархлын дэвтэр гэдэг зүйл гаргаж аваад өглөө болгон юунд талархаж байгаагаа аюу сайхан бичдэг. Эсвэл орой унтахаас өмнө бичдэг ч юм уу. Тиймэрхүү зүйл хийж болно. За хэрвээ хүсвэл комментэн дээр бичээрэй. За би яг ингэж хийж болтгоо гэдэг тийм бичлэг оруулж байна. За тэгээд одоо бүгдээрээ бодоод байсан тэр ажиллаа хий. За тэр ажил чинь өөрөө чинь намайг эхлүүлээч гэд хүлээгээд байна. Тийм болохоор амжилт. За бүгдээрээ дараагийнхаа бичлэгээр уулзъя.